Өсөндөлтөө 80 сент татга. Эхний асуулт. Удаан хугацаанд өсөндөлттэй явахын сөрөг тал нь юу вэ гэж асууж байна. За бидний үс маань өөрөө бидний хуйхыг те толгойг гадны нөлөөлөөс хамгаалж өх үүрэгтэй байдаг. А тэгэхээр мэдээж үс маань их хэмжээгээр унаснаар үүдэд халдрал бий болно. Энэ халдрал бий осноор болохоор биднийг хамгаалах чадвараа нэгт алч чинь гэсэн үг. За хоёрт мөн те хүний гадаа төрх хамгийн чухал байдаг. Гоо сайхан талаас ер нь гадаа төрх маань одоо өөрчлөлтөнд орох ч юм уу те илүү уртаа болдог ч юм уу тиймэрхүү султал ажиглагддаг. За мөн үүний дагаад стресстэй одоо өөрийгөө талин тараад те стресстэй өөртөө ихтгэлгүй болох ч юм уу тиймэрхүү султал их хэмжээгээр ажиглагдана. Дараагийн асуулт. За хэргэлж байгаад үс уналт багасгаар нь дундаас нь ингээд зогсоочлж болох уу гэж асуусан байна. За тухайн уншлуулаа тий өөрт нь тедэн сар хэргэлэн гэдэг мэдээж тухайн эмч нь зөвлөсөн байгаа. А тэр хугацаанд хэргэлсэн нь илүү үр дүнтэй. За мөн одоо ямар шалтгаанаас болж унжаагаа тий болцоо нь хэр зэрэг байсан зэргийг нь болохоор харагдаад тэр эмч мэдээж хэрэглэх хугацааг нь заасан байгаа. Тэр хугацаанд хэрэглэх юм бол одоо дараа нь үс уналт зогсон ч гэсэн дараа нь өөр бүтээгдэхүүн дундаас нь хэрэглэхээр бас үс уналт дахиад эхэлчихдэг байхгүй юу? Тэгэхээр тийм нөхцөл үүсэхгүй гэсэн үг. Тэгэхээр одоо нөгөө нэг үсээ дунд нь зогсоох гэж байгаа л эмчдэр бас очиод оншлуулж болох юм шиг. Тэгээд оншлуулаад окей, ер нь бол үс нь болсон байна гэсэн нөхцөл бол бас зогсоож болох юм байна, тийм. Тийм.